За өдрийн минь манаха өглөө бас нэлээд гоё мэдээ таад түрхцсэн. Тэрийг одоо гүйцэлдүүлэх гэж сууж байна. Мэдээж бидний одоо энэ өдрийн олны яриа, чөлөөт ярианы хэсэг дээр бол сонирхолтой сайхан зочд бол өдөр болгон ирээд бид нартай гоё гоё яриа өрнүүлж байгаа. Тэгээ түүний нэг бөөхөө болоод бас маш сенсацтай байгаа. Дээрээс нь маш гоё юм мэдээтэй байгаа. Хоёр хүндтэй ирхэм ирсэн байна. Плана өгөхлөөр таад мань харчих байх. ОП, ОЗ, ИТ гэд хэлэхлэр таад мань бол бүгдээрээ мэдчихэж байгаа. Рэпер гамтлаг, инрэл, оппозит хамтлагийнхаа бүрэн бүрэлдэхүүнээр 100 ирлээ гэж харчин. За, өдрийн минь. За, өдрийн минь. Өдрийн минь сайн байна уу? Сайн байна уу? Нэгвэлж авсан баярлаа. Манай студи бас зориод ирсэнд баярлалаа. Тэгэд мэдээж тоглолтын бэлтгэл ажил руугаа орцсон нэлээ завгүй аа. Тэгээ тэр энэ хугацааныхаа ажгаар бид нэрт цаг гаргаад ирсэн. Маш баярлалаа. Баярлалаа. Тэгээд нэвтрүүлэгтээ өрсөнд бас баярлалаа. Тэгээд энэ нэвтрүүлгийг үзэж байгаа хүмүүстээ энэ өдрийн мэндийг хүргэе. За нөө тааштай би бас нөө түрүүн хэлсэнчлэн гоё яриа байдлаар явна. Тэгэд манай бас би нэг зүйл хүсгэд манай үзэгч сонсогчд маань бол бас оппозит хамтлагийнхныгаа хараагүй хамтд нь хараагүй нэлээд удсан байгаа. Тэгэхээр гоё асуулгамаар юмнууд байвал над руу явуулчих болно. Им коментэр лайв дор шууд бичээд ингээд тэгээ ярилцаа өчөж болж байна. Би эндээс бас хараад асуугаад явчих гэж бодож байна. За сонир сайхан юу байна? Тойрогоо ингээд хамттай байгааг харах бол үнэхээр кул гой байна. Тэгээд шин дуунууд бас тоглолтын өмнө гаргаад клиптэй дуунууд гараад цацагдаад ингээд явж исэн. Ер нь ойрт тоглолтын бэлтгэл гээл явж гэнэ яаж вэ? Тэгээд ойрт тоглолтоос өөр юм бол байхгүй юм амьдралд. Тэгээд одоо бүрдөгцсөн сэтгэл тогтлоод ойрт тусмаал ерөөхдөө тогтлол өсөөд тэгээд айц ч гэх юм уу тийм юмтай нүр тулж байна. Гэтэ ер нь бол тайзан дээр байхад юм айц болохгүй л үү тийм ерөөсөл шал өөр болдгоо яад вэ? Шал өөр болол зүгээр баг нүг ингэ чихэн таг болно гэдэг шиг тийм жинхэнэ юм руугаа орвол алтаг өстэй. Ерөөхдөө тэр мэдрэмж нь айгүй гоё байдаг юм уу тайв тэр айц шиг одоо тэр ингэж догтлж байгаа тэл тийшээ ингээл гарах гэж байгаа тэр мэдрэмж ерөнхийдөө дандаа одоо дандаа байдаг гэх юм уу та тэр гоё байдаг. Тэр мэдрэмжэндээ өөрөө хамгийн анх мэдэржсэнээсээ хойшоо тэгэл одоо донтсон гэх юм чааши тий. Тэгтээ ерөнхийдөө мэдэрсээр байгаад тэгээд сүулдэ энэ мэдрэмж хизээ арилах юм бол таа гэж бодоод тэг арилаагүй л байдаг. Тэгээ гантлаг ахын хувьд бол бас нэлээ урт хугацаанд бас энэ уран бүтээлээс хөндөрцөн явж чад эргээд одоо камбэк хийж гэнэ гэж хэлж болох уу? Тэгээ камбэк юм даа. Гантлагын микрофон зүгээр үү? Та ер нь бас жоо хойрт чи арай. Тэгээ. Өө тэгэл харин тэгээд юуны өмнө тэгээд бит хоёрыг ийм томхон хэмжээний тоглолт хийхэд одоо хийх боломжийг олгосон BRP компани эдэдээ бас баярлалаа гэж хэлээ. Тэгээд нэлээд удаа бид хоёр яг хамтд ингэж хүмүүсийн өмнө өтер бол харагдаагүй нэлээд утсан байна. Тэгээд ихтэй яг зүгээр яг нөгөө туртай юм аа хийж чаддгүй болохоор тэнцээ тэр өөрөө тустаа бас тэгээд одоонууд хийж лээсэн. Тэгээд би ч гэсэн ер нь бол тэгээ нэрэлттэй зүг хамт байгаад амар баяртай байгаа. Тий. А таны хувьд бол ер нь би бас ингээ харахад рэпруудын онцлогуудыг ингээ харахаар хамгийн бас нэг юм цаг үетэй байнгын хүл нийлүүлж халахдаг юм рэпер гэж би харддаг шүү дээ. Та сүулт бас нэлээд олон артистуудыг ч гэсэн гаргаж ирж явах шиг би бол гаргаж ирээд байх гэж хараад байдаг шүү дээ. Ер нь та бол урлагсны хүндэрхгүй яваад байгаа юм зү? Тийм тийм би одоо урлагаар л хаал болчихж байна даа гэсэн. Урлагийн тогооноос л хаал идэж байна даа. Тийм тэгэл энэ олон жил тэгээд яг зөвхөн нэг юмдаа тууштай тий. Аха. Байсан манай хүн бол бас амар бахархдаг. Тий. Та
та харин орд хайчих жоо. Би харин тэгэл ах уу амьдралаа төхнүүлэл тий. Гадагшаа явсан уу юу? Тий, гадагшаа явчаад ирсэн. Аха. Одоо ер нь хэсэг суурин байх уу? Тэг би тоглолт дуусны дараа тэгээд буцаад цэцэн. Тэгээд гэр бүл хааны тэнцэл ер нь гэр байт юм лээ шүү дээ. Тэгэл. Аа тэгэд энэ тоглолтын бас нэг онцлог нь бол бас яг энэ opposite хамтлаг хамтлагаараа хийж байгаа том тоглолт. Тэгээ сая нөгөө өглөө юм дээр хэвлийн багварлал дээр мэдгэжсэн шүү дээ. Ер нь бол энэ бүрэн хэмжээний анхных гэж яг үгүй. Тэ анхных одоо тэгээд бид хоёр ч тэгээд ерөнхийдөө нөгөө Бенджамин Батн гэдэг шиг одоо хамгийн баг сүултэн шахаа тоглолт хийж энэ да. Тий. Тэр утгаараа хамтлагийн нийт уран бүтээл ер нь хичнээн уран бүтээл гэдэг нь тоглолтын дээр ер нь хичнээн дуулахаар төлөвлөж байна. Тэр бол бас тоглолт хүлээж байгаа хүмүүст нэлээд чухал мэдээ байгаад байгаа юм шиг харагдаад байна. Ер нь бол бит хоёрын зүгээс бол нэг 30 ер нь гэхдээ бараг 30-аас их дуу байгаа дөө. 30-аас их дуу дуулагдах юм дуулагдах төлөвлөгөөтэй байна. Яг хамтлагийн тухайд их юм л яг бит хоёрыг яг тэдэн дуу хийчлээ гэж юусоо мэдээж тоолч үзээгүй. Тий. Одоо ер нь дахиад тоглолт хүртэл шинэ дуунууд гарах уу? Хэр их гарах вэ? Одоо нэг дуу гарна. Нэг үү? Тий. Ерөнхийдөө тэгээ гантлаг сая хэдэн хоног 10 хоногийн өмнө ирлээ тий. 10 хоногийн өмнө ирсэн. Тэгээд тэр хугацаанд тэр вид дөрсжүүлэх боломж нь хоёрханд бол байж таарж байна. Тий. Тэгээд ерөнхийдөө бас хийсэн юмнууд байгаа. Хоёроос илүү байгаа. Аа. Тэгээд бас магадгүй тий нөө дахиад юу гэдэг юм цомог бол бас чухал артистуудын чухал нэг хэсэг шүү дээ. Дахиад цомог яагаад байж болохгүй гэж гэл бас хүмүүс нилээ хүлээлт байх шиг шүү. Ер нь цаашаа тооёр маань үргэлжлүүлэн уран бүтээлүүд хамтарч хийх үү, хамтлагаараа явах уу, ямар төлөв вэ? Бас тийм цомогны талаар бид хоёр бодож байгаа, тэгээд ярилцж байгаа, тэгээд ерөнхийдөө гарчих واخа. Гарчих واخа. Тийм. Бас яг сүлийн цомог л гэж явах واخа тий. Аа. Сүлийн. Сүлийн хэл гэж явах واخ. Тэгээд одоо мэдгүй тэгээд баталгаагүй шүү дээ. Аа. Тий. Амьдралд юу ч болоо лээ гэдэг шиг. Тий. Тэгээ таны хувьд бол бас зөв бид нэр өглөө бас ярилцчихлаа л да. Онцлогтой. Монгол улсын соёлын дэргүүний ажилт. Тий. Бараг мэдгүй өөр ер нь соёлын дэргүүний ажилт рэпер байд юм. Сая 29 татаархан бүрэн бүрэлдэхүүн нэр авч ирсэн. Соёлын дэргүүн рэпрүүд зөндөө байгаа ах шүү. Бага юу? Тийм байгаа. I Stop Digital интерес байдаг үлээ тий байдаг баха тий. Тий яг миний хувьд их юм бол аль нэгэн дээр үйд авсан. Тий. Тухайд бас нэгэн сенсацтай байсан тий. Тий тий тэгээд гэхдээ ер нь бол тэр цол тэмдэгнээсээ бол би бол ерөөсөө тэгж нэтийж кринжилж ичдэггүй. Ичээд байх юм биш. Тий яг хөө тэгээд манай салбарынхны хувьд бол тухайд бол бас тиймэрхүү юутай байсан. Би юутай байсан. Хандлагатай байсан. Хандлагатай байсан. Гэхдээ тэгээ зүгээр л ялгара хоромчных нь 50,000 төгрөгийг төлөөд тэр үед бол авчихсан. Би авъя гэж бол авааг. Зүгээр яг би нүуний хэлэх гээд байгаа санаа сайхан боллоо. Хэлэх гээд байгаа санаа нь болохоор удамчны яруу найрагч гэл бас нэгэн цагт шуугилж ирсэн шүү дээ. Тэгээд тэрүүгээр бол одоо хүртэл ингээд оппозитын чихэнд явжлаад машинд явжлаад дунууд маш их байна л да. Тэгээд энэ утгаар бол тоглолтоо одоо үнэхээр супер тоглолт байхах гэдээ одоо сонсогч би өөртлөнийг сонсгож байгаа нэр тээ хүний хувьд ч гэсэн ингэдэг нэг хүлээгээд байгаа учраас маш их ингэж хүндэлж явдаг шүү гэдэг санааг л хэлэх гээд байна. Тэгэ тоглолтын гоё юм задалмаар одоо ер нь surprise-уд задалж болох юм л үүтэй тээ гоё юмнууд юу байна хуваалцаач тоглолтоо нэг сайхан ярьчээ. Одоо тоглолтын дээр тэгээ би ерөнхийдөө бас битөөр ингэж тоглох гэж байгаа ихний сюрприз мэдээж тэгж. Тэгээд дараагийнх нь болохоро ерөнхийдөө бас энэ тэнд дуулагдаж байгаагүй дуунууда
дуулахыг ерөнхийдөө зорж байгаа. Тийм, яг хүмүүс хэлдэг байхгүй ингээл эн тэнд явж ангууд тэрийгээ дуулаач гэд бүр нэг дээр үеийн доонуудыг хэлдэг байхгүй. Тэгмүү тэр яг тэр доонуудаа дуулна. Тийм, ер нь тэгээд яг хизэж тайзан дээр дуулж үзээгүй доонууд бас амар их байгаа. Тэгсээр нэг ингээд хүмүүс сонсоод нэг таслалцсан доонууд ч юм уу тэгээд заавал дуулахгүй бол болохгүй байх гэсэн доонуудаа тэгээд бид хоёр сонгоод юм хийдэг тэгээс снар листтэй бол гаргаад тавьсан байна. Ах удаа бараг дуулж үзэх гэж байгаа юм. Тэгээд өөр бараг одоо сюрприз гээд ах юм байхгүй дээ. Одоо ер нь зүгээр хамтдаа байгаад хамтдаа тоглолтоо байна. Тэгэд анхных юм биш үү? Тэгэхэр ч уусаа тэр чигээр л сюрприз юм да. Тийм. Гэхдээ зохион байгуулалтын хувьд одоо тэр хөгжим дан тэ тэр дэлгэц одоо юу гэдэг тэр тоглолтын арын албанд ажиллаж байгаа маа залуус мань бол үнэхээр мундаг ажиллаж байгаа. Тэгээд тэр нь хүмүүст одоо нэг тав тухыг өгснөөр тийм тэр нь бас сюрприз байж магадгүй. Бид хоёр бол яг хөө тийм гарч ирээд дуунуудаа л дуул. Өөрөөр бид яаж сюрприз барих вэ гэсэн мэдэхгүй. Цингэлтийн нургаа ячихгүй юм уу? Ганц л биднэрт ганцхан цингэлт байгаа. Цингэлтэх ч одоо нурахгүй ах өө. Өчнө олон жил болчихсон. Одоо хүч нураагүй байна. Зурлаа хоолноосаа амсгүй. За. Тэгээд яг л хоол идэл идэнгээл ярьдгийн тэгээд одоо ясын даа гэдэг шиг явна да. Тэгээд бая тэгээд чөлөөтэй ярилцсан. Хэдүүл хавтарч ажиллаж байгаа Wall Street бид нартай хамтран ажиллаж байгаа. Газрынхаа шторкийг нэг тоглолч. За. Тэр хэдэн минут хийж торк гэдэг. Одоо явж. Одоо ингээл 5 секунд л яв. А тийм үү. Оруулаа. А. Тэгвэл 0 орчод ирэх боломжтой юм болов уу гэж хэлсэн. Тийм үү, тий. Ярилцчихлээ. Тэгээсээ явуулчихлээ гэдэг лайв. Туслараа, услараа монголчууд байх. Өндөр ч одоо лайв юм чинь болно шүү. Сонгоо ивэд ирэхлээр би явуулж болох уу? Ярилцлаа даа. За, таныг бас нэлээд нөө хараагүй утсан болохоор ярилцах юм бол мэдээж зөндөө байгаад байна. А, ер нь та ч яг энэ урлагийн бас одоо юу гэдэг рэпер хүн гэдгээс гадна ямар мэрэгчлэл дүн юм бэ? За жоо амтгаад байна. Би хэл шинжлэлээр төгссөн. Тэгээд англи, франц хэл үзчихсэн. Тэгээд гэхдээ айгүй олон төрлийн ажил хийж үзсэн. Тэгээд төрийн албанд ч ажиллаж байсан. Галийн байцагч хүртэл байж үзсэн. Тийм тэгээд яг хөгжмөс бол ерөөсөө яг бусд ажлуудыг хийж үзээд тэгээд за энэ надаа тохирохгүй мэн гэхээ явчихдаг те хүмүүс ч юм. Тэгээд хөгжмийг бол яг тэгээд одоолтл яг жоохон байхаас яг бол бид 8 дугаар ангид байх хойло дуу хийж үзэхүү гэж ярьчихсан. Тэгвэл тэрнээс хойш тий өнөөдөр яг энэ зэрэг дээр байж чан тоглолт хийх гэж нэг чи эзэж харгаж хайж чадаагүй нэг зүйлс нэг байгаад байгаа байхгүй. Газар удаа байж байгаа сая хугацаанда бас зүгээр аагаагүй ганц нэг дуунууд хийсэн гэдэг чинь тий одоо цацаагүй дуу мөн байгаа юу? Зөндөө байгаа. Ер нь бол зөндөө байдаг. Тэгээд яг зүгээр ингээл хийчээл тэгээл яг нэг тийм дуу хийх гэдэг ер нь нэг тийм нэг өөрөө өөртөө нэг тийм бяцлахж байгаа юм шиг л зүйл байт юм л да миний хувьд бол. Тэгээл нэг тийм дуу хийчихлээр ингээд тийм гоё хөнгөрчдөг. Юу нь бол эндээс аваад нэг тэр дуурууга нэг юм чулууд чаашаа би өнгөрөө явчихдаг юм даа. Тэгээл зүгээр л өөрөө сонсох гэж эсвэл нэг өгөхөөс өмнө нэг удаа сонсон доо гэдээ тэгээд дарсэн дуунууд зөндөөл байдаг. Тэгээд одоо яг миний байгаа хотод болохоор манай Wonder Art Production-ы Тука гэж залуу байгаа. Тийм. Америкт байгаа юм уу? Тийм. Тэгээд манай дэлхийн бас орон тооны бас нэг гишүүн Лигро гэж залуу байгаа. Тэгээд бид хэд бас нэг цамок хийх гэж бас оролцсон тий. Хэдэн доомол хийж оролцож үзээ үз тий. Юу хэдэ бит хоёрын эхлэл чи ер нь нэг тийм жоох нэг терапи маягийн л эхэлсэн тий. Тий ерөөсөө л өдрийн тэмдэглэл шиг л зарим тэгэл нэг галзуу хүний өдрийн тэмдэглэл шиг. Тий терапи маягийн л одоо нэг юм стрессээ тайлах гэж баг эхэлсэн юм шиг нэг тийм тий нэг өсвөр насны одоо нэг юм тэр чи анхандаа тэр нөө яг тэгээ Линкин Парк марк сонсоол тээ. Линкин Паркийг сонсоол ингээл тийм үт Линкин Парк ч өөрөө тийм нэг юм юу штт тээ. Бас нэг тийм терапи маягийн нэг тийм дуунуудтай штт нэг
Тэгээ тэр Честер Беннингтоны амьдрал ямар байсан бэлээ? Би тэр амьдрал яг тийм аа. Тэр нь 8 дугаар ангиасаа гэж байна шүү дээ. Тэгэхээр чи нөгөө энэ чи тодорхой хэмжээний нөгөө шилжилтийн насны үед байсан болохоор юм аагүй их ингэж дуу хүч мөрө гадагшлалт гэсэн байна хаа, тийм. Тийм. Тэр үед бол тэгэл бүүн дуурын л байсан байна хаа. Ер нь явандаа бол тэгээд яг self meditate therapy маягийн өөрийгөө л нэг тэгж засах нэг арга чарга нь одоо болж хөрсөн юм даа гэж бодоод байна. Diary ч юм шиг тийм. Тийм. Тэгэд нөгөө бас нэг онцлогоор юм бол тойр юм ууд нөгөө flow одоо хүртэл ингээд туучрахгүй маш гоё юм өөр өөртөө flowтэй. Тэгэд тойрын комбинац ч юм гэсэн ингээд хамтдаа их гоё юм хослолыг гаргаад тэгэд энэ opposite хамтлагийн бас гол амжилттай бол түлхүүр нь тэр юм болов гэж зүгээр би л тэгж бодож байгаа. Энэ flow-ыг гаргаж ирэхдээ зүгээр ингээд үзэж байгаа л ер нь яг natural-аар ингээд явчихж байгаа мó анх энийг бас гаргаж ирэх гэж ажиллаж исэн үү flow дээр нэлээ. Мэдгүй яг нэг тийм яг нэг юм штампанд дарсан юм шиг тийм flow мөлөө гэж юм байхгүй шүү дээ бид хоёр. Тэгэл зүгээр айгуул их хөгжим сонсдог. Одоо ч гэсэн сонсдог. Байнга л хөгжим сонсчихдаг. Тэгэл хүн ер нь хөгжим амар их сонсч ийж ялангуяа тэгээд ийм урлаг ур сайхны албатай юм хийж байгаа юм бол зүгээр юм мэдрэмж дэвшлэх юм тулд ч юм уу тий. Маш сайн хөгжим сонсч явах хэрэгтэй юм шиг хөгжсөн юм даа. Одоо ч гэсэн ер нь хөгжим сонсдог. Тэгээд бид хоёрыг тайм өөрсдийн гэсэн өмчлж авсан тийм лөмлөө бол байхгүй. Тэгээд үгүй яг хуу ерөнхийдөө үнэ юм уу? Ерөнхийдөө одоо бид хоёр ерөнхийдөө тийм дөрвөлжин флоуор дуулааг үлдээ ерөнхийдөө болоо одоо юу флоуор дуулааг одоо нэг юм тэр их ч одоо юу гэмтэй нэг арай тийм би төрийн флоу бол HD л байсан л та одоо тийм 4K ч юм уу тэрнгээрэл явж байгаа одоо дүрстэй зүрлэх юм болж байна. Тийм. Тийм болохоор л хуучрааг үлдчихэж байгаа. Тэггүй яг нөгөө нэг одоо би чамаггүй дэ фэр би дэ гэн чинь болохоор ингээл дүрлж ин флоу л. Тэггүй би төрөх юм болохоор яг ингээд тийм бас тэр угсаа бас анханасаа ингээд дуулахтаа яг трийгэл яг ингэж нэг юм худлаа юм шиг сонсогдуулахыг хүсэж гүлдэ. Тэр чинь нэг тийм тавилттай шүү дээ. Тайзны флоу гэж хэмээн үү, тийм. Тийм үүтэй эсвэл нэг юм сүйсээс нэг юм сүйсийн жүжигчд нэг хипхопыг дооглохдоо нэг дуулж байгаа юм шиг. Тэгээ хинч дуулчихаар юм шиг бишээр л хийхийг хүсдэг лсэн л да тийм. Тэгтээ бас битүүрийн өгнүүд бас их тод байсан. Одоо үгээ яг бүгднгийн яг ингэж хүмүүст яг хүргэж чаддаг байсан гэх юм уу та. Тэгээ ер нь амар гар нийлдэг. Тэгээ ер нь тэгэл зүгээр нэг ай одоо ингэж битүүр хийж дууслаа, тэрийгэ тавилаа тэгээл нэг нь ингэж дуугаа хайжууд нь суужлаа, нөгөөт нь ингэж үгээ бичээ дууссан байдаг ч юм уу тэгээл нөгөөд аяа дуусчихад нөгөөт нь ингэ бичингүүтээ энэ дуу яг ямар сэдвтэй болох ч юм уу ингийн шүү тэгин шүү гэж юусоо ярилцахгүй бид хоёр тэр дуун дээрээ тэгээд нэг нэг бадгаа ингээд хийгээд тавьчихад яг ингээд нэг дуу болсон л байдаг ч юм уу тэгж ойлголцож ажилтдаг байсан амар байсан гэдэг. Яг уу яг нэг үеийн тэгээд яг нэг газрын яг нэг тийм давхаргын тэгээд нэг ажилхан аав ээж мэж юм чинь. Тэгээд яг нэг тэр юу болохоор ерөөхдөө ижлэх нь л байсан л та. Тэгээ бас одоо хүртэл бас ингээ хуучрахгүй байгаад нь бас талархдээ маа. Тэгээ одоо чамстай болох хуучрахгүй байгаа та. Утгах санааны хувьд те. Хоёр маань нэг юм дуу гаргах хугацаа ер нь процесс яаж явд юм. Ян зүр хайр. Тэгтээ яг уу ерөнхийдөө яг уу анхандаа болохоор бид төр чинь бас ингээ хөөрөөл махан хурдан дуучлаа шүү дээ гэл. Ити цай юу? Тэгэж нөгөө нэг quantity over quality гэдэг шиг гэж юмд ханддаг бай. Хандах ч үеийн ханддаг байсан. Гэтэ одоо бол тэгж хурдан гарахчдуу байна, гарахгүйчдуу байна тий. Тэр бас одоо ер нь ингэ сонсоод байхад одоо сонсоод байхад бас л гандлагыгаал их биширдэг дээ. Аа. Баярлалаа. Би ч гэсэн айлхаа. Гандлагыгаал их биширдэг дээ тэр үед. Тэр үед бас л
бас амар амар дуулжсэн байгаа юм шиг. Ер нь бол кул. Тий. Би бол кул гэд хэлжүүл зүвд хах гэж бодоод байна. Тэгээд хоёр маань нэгэнт ингэж суглацсан учраас би бол өнөөдрийг цаг богинохон учраас бас гой гой юм дурсамжуудаас нь ярмаар байгаа. Яг тэгэхээр хоёрт маань гэсэн 8 дугаар ингээс хойш ингээд хамтдаа гоё байсан дурсамжууд ч одоо буцаад ингээд хамтраад ажиллаж ачих гэсэн. Яг нэг тэр гоё 8 дугаар ангийн инэрэл харагдал те 8 дугаар ангийн гантлага харагдал нөгөө дотоо зан характер бүх юмаа мэдж байгаа болохоор тэр нь айгүй гоё байгаа гэж бодож байна. Цаг хугацаанд буцаад очицсан юм шиг. Одоо бол ингээд нөгөө тусцтай амьдралтай та жишээлбэл Америкт байгаад ингээд тусдаа хол байхлаар тэртээ тэрнгүй ингээд ингэж бүх юмараа төлөвлөөд бусд ажлуудаа хойш нь тавьж тоглолтын бэлтгэл шиг ингэж хамтдаа байх тахиж боломж олон их олдохгүй шүү дээ. Тэр утгаараа ингээд хамтдаа байх гой гой дурсамжууд нь гэсэн сэдэрж байгаа ах гэж бодож байна. Хоёр маань яг ингээд гой анх эхэлчихсэн үеийнхэн гой дурсамжуудаас ярилцалддаг. Яаж одоо дуу муу хоолой молгоо яаж биччих вэ те? Тэр үчин жоохон эмзэг шттэ гэж бодох. Тэр талаар ярихгүй яаж болох вэ гэдэг. Түдийгөө сүтгий гэдэг ингээд багсаар бүр гой амж бахархмаар үздэ те. Яах юм гэж бодож. Би тэр ер нь бүх юм л бэлэн байсан юм дөө. Тэгэхээр хилцчихсэн дуунууд байдаг юм. Тэр үед дурсамж урсамж гэдэг юм гот нэг бүр үнэн эмзэг эмзэг нэг. Эмзэг эмзэг юмнууд. Тийм юм ярьж байхын тийм үлэн цэлмэн аа тэгэж. Тэгээ ямар сайн дэ хаал моол гэдээ дуу гаргаад гэж үсэр. Атлаад тэгээд одоо дурсамж гэхээр тэгэл бит хоёр тэгэл би production та анх гэрээ байгуулчаал шоу. Тэр их гоё юу бас тэгээд нөгөө нэг татар хамтлаг маань сонор рекордстой гэрээ байгуулч байгуулалаа амар амжилттай яваал. Тэгэл тийм юм Монголд ч тэгээд тийм олон студи байхгүй ш. Тэгэл ганцхан сонор гэж студиэсэн. Тэгээд тэр нь хамтлагтай тэгэл бусад хамтлагт баг тэгж гэрээ хийх боломж олдохгүй ш. Тэгээд байдсан чарын болдох маань тийм би production байгуулад тэгээд хэдэн онд гэсэн үг вэ? 2019 онд. 2006 онд шүү дээ. 6 онд. 6 он уу тэр онд байгуулагдаад тий би production байгуулагдаад тэгээд яг ингээл би production-д очиж Күз ахын зохиосон тэмцээн дээр гантлага төрүүлдэг тий төрүүлсэн тий. Тийм төрүүлээд би production дээр хоолонд орох ирэх хождөг байхгүй юу. Тэгин гута буруу гэдэг дууг хоолонд орох ирэх хожаад тэгээд тэнцээ яг аудио инженер, recording инженер хийжсэн манай урлагийн гойцтгэлтэн атлаа. Зүгээр мөн ах гэж үйдээ. Мөн ах маань бид хоёрыг тэгээ хараад тэгээд гантлаг руу залгасан. Тэгэл гантлагынд ингээл байжсэн чинь гантлаг над руу ирлөө. Эсвэл баг хоёул хамттай байхад ирлөө. Баг хамттай байхад ирсэн шүү дээ, тэ. Хөөс чинчээс ярьж шүү дээ. Угаасаа зүгээр тэгээд нөгөө нэг дуугаа бичүүлэхдээ тэгээд хоёул очсон шүү дээ. Тэгэл тэгэд мөн ах яг тэгээд бид хоёрыг дуугаа бичүүлж яхад чамаг ингээд амир тэгээд амир онцлж яриадсан. Ямар амир бүдүү болоод төгөхтэй. Йоо. Ямар амир бүдүү болт энийг сонстоо болтож байна шээ энийг бүрчээр хардаа гэл. Тэгжэл ихсэн байхдаа тэгээд тэр би продакшнтай анх юу гэрээ байгууллаа тэгээд бид хоёр нөгөө насан түрээгүй. Тэгээд аав ээж нэрийг авчиж гарын үсэг зурулж гэсэн тэгээд тухай үед чинь бид хоёр ч за бид хоёр нь бол болцсон гэж хэлсэн. Бодлоо. За ингээл ингээл яалаа даа гэл тэгэл. Гэтэ яг уу тэгэд тэр үед чинь нөгөө нэг юм Supreme NTM гэдэг хамтлаг. Ерөнхийдөө бол одоо баага тэр хамтлаг бол амар хамтлаг л та. Тэгээ нэг нэг юм амар холотой нэг юм баага хоолоо гүм шиг холотой тий. Гэдэг нэг юм хоолоо нэг ингээд амар холотой. Тэгэл тэрийг дөөрэ гал Монголоор дүүр нөгөө нэг юм хоолоо шахдаг. Хоолоо шахдаг мод дэлгэрчээс баг. Тэгэл нэг нь би. Тэгэл хоолоо шахаж явж байгаа л тийш нэг хоолонд орол. Гэтэ яг тэр коллег авах амар гоё юусэн яг тий. Ингээд одоо ингээд хоёртой хамтарч ажиллах хүсэлтэй байна гэд
Тэгээд бид төр нэг саатан дэсэн баха гадлагын байрны гадаа саатан дэвж байгаа л итгэж өгөхгүй тэгэл. Тэгэл тэр мөчих гоё дурсамжтай. Ер нь та хоёр анх тэгэл нийлэл ингээл байнгын л одоо хамт байдаг гэсэн баг. Хамгийн болдгоо нь хин нээс юм. Ер нь хоёулаа тэгээд гайгүй хүмүүжлтэй байсан дөө. Гайгүй. Тэр чи ер нь гайгүй хүүхдүүд байсан. Хилээд эхлээд. Гайгүй хүүхдүүд. Тэгээд алдарт гараад. Алдарт гараад тэгээд ян зүрийн хүмүүстэй нийлээд гэж. Ян зүрийн хүмүүстэй уулзч учраас нийлээд тэгээд тэгэл бас нэг 90 хойхнууд л юм чинь тэгээд бас тийм тэгэл явсан даа юус. Үгүй байхгүй байсан бах уу. Тэгэл хүн болгонд л тийм байдаг шүү дээ. Тэгэл ер нь ямар ч салбар ямар ч ирэх үнд тээ. Би танаас асууя гэж бодоод та угаасаа нөгөө түрүүн манай хамтлагийн нүүр цараа гэж хэлсэн шүү дээ. Ерөнхийдөө бол бас манай хамтлагч нь бол ерөнхийдөө нэг тийм утгу уран сайхан майхна нэг тийм гайхамшигтай байсан даач гэж. Ер нь гадлахын царайгаар л гарч ирсэн шүү дээ гэж. Сэт бивч. Өөстэй өгдөг байлаа шүү дээ. Бууд нэг салахгүй юу? Хамт хамт явж хагаад ингээл фэн октод моктод нь тийм яг уу. Одоо эхлээд чинь одоо тэр Бемба, Вакуши Бемба энэ хоёр чинь нийлчих. Бемба шин тэр нөгөө нэг хүүдийг дуулаад нөгөө амар хүүдэр чи юу нэг хамгийн их ашиг хүртсэн энэ бол юм байна шүү дээ. Хамгийн өөмөрц үглсэн шүү дээ тий хүүд дээр. Нэг юм сахал махалтай Бемба чи амар царайлаг турхаа морхоо. Амар царайлаг гардаг. Тэгээд тэр жилээ Бемба чи ингээ атгачихж байгаа. Тэрний дараагийн жилэг чи бол гантлаа гатгасан байхгүй гэж басна. Ерөнхийдөө нэг тийм жил жилээр нэг юм Монголд нэг тийм нэг юм царайлаг залуучууд яг гарч ирдэг байхгүй. Аа ни одоо гайо гэх юм уу та. Гэдэг одоо ч гэсэн би бол тэр жил бужигнаа дууссан гэж бодохгүй. Одоо ч гэсэн хүлээгээл хараал ах шиг шүү. Манай охтууд үртэл аа гантлаг арах л гэж шүү. Ерөнхийдөө гантлагын царайгаар л гарч ирсэн юм дөө. Та арай хайрын захиа махаа тийм юмнуудын дамжуулж өгч мөдөг гэсэн юм шиг байна. Хэр захиа махаа ирэх үү? Өө ин гантлаг руу чинь тийм захиа махаа ирэхгүй шүү дээ. Өөрсдөө л ирнэ шүү. Өөрсдөө л хүрээд ирж байгаа юм чинь. Юу н захиа махаа? Тийм байхгүй. За энэ сэдвийг түр арай холдуулаад байна. Хоёр маань хамтрал дуунуудаа тоглолтын дээр бол бас нэлээд дуулах байх тийм нэг хамтарч бус дуран бүтээлчтэй хамтарч байсан дуунуудаа. Аа тийм. Ер нь хамгийн их ойр хамтарч ажилласан Ванкуши хэн байд юм уу? Хаан аль дуран бүтээлчтэй байд юм бэ? Тийм Ванкуши хаан. Цэцэхтэй нэлээд болон. Тийм. Исмах тийм. Тийм. Бимба Цэцэ Данди TG. Тэгэл баг байхгүй тий. Тэгэл бид төр чинь. Тий, тэр 10 оны үеэр л яг тэр үеийн яг тэр хэсэг яг залуучууд яг бүжгэнж исэн. Яг тэр үеийнхний бүжгэнж исэн тэр үедээ хамтдаа бүжгэнсэн. Одоо тэгэд ингээд хамтдаа байгаад ингээд ажиллахад ер нь хэр байна? Хоёрын одоо нөгөө нэг өмнө нь бол мэдгүй эсвэл бол бүх цаг үед ямар ч асуудалгүй ингээл гар нийлж гэнэ үү? Ер нь зөөр юм бас нэг юм төсөөрсөн юм уу тэр байх шиг юм. Гэхдээ одоо тийм юм байдгүй юм дөө тэгээ л. Ерөнхийдөө одоо бүр л амрал болсон. Аа. Тийм. Илүү л ойлгодог болсон байх тоо тийм. Одоо бол бүр л амрал болсон. Юм ихт бол одоо бүр л амрал. Сүүлд нөгөө гантлахын нинэтэй хэсэг нэг доо байсан шүү дээ. Тий. Тэр дуун дээр бас гоё хүчтэй үгнүүд гарч ирж байсан. Тэгээд жоохон ингээд чимээгүй жоохон нэг юм хойшоо суужгаад тэгэхээр одоо буруутах юм уу зүгт юм уу? Хэсэг ямарчсан нэг арай намж юм байж гад. Буцаад гараад ирэхэд энэ Монголын хипхоп яасан юм шиг. Тэгэл би бол тэгэл ер нь тэгэл залуу үеэл амир
шатуул тий сонсож дэмч юмсэн л гэж амар их боддог дөө. Тэгээл одоо тэр ажлыг бол тэгэл манай инэрл хамгийн сайн хийж байгаа. Тийм тэгэл ер нь тэгэл гоё л байгаа. Хамгийн гол нь тэгээд тэтэ юу гэж хэлэх вэ? Яа. Би тийм юм болсон болсон гэдэг өнцгөөс би яг тийм ярих хүн биш байхаа. Аа. Яг тэгэл одоо гоё ер нь тэгэл хүмүүс тэгэл гоё юм л. Гоё юм дуртай, гоё юм сонсон, гоё юм л яадаг болохоор тэгэд нэг тийм залуу артистуудаа дэмжигэд байгаадаа ч биш зүгээр те. Гоё юм л бол гоё л өдэг тэгэл тэр үднэсэл гоё юм байхыг хичээгээл гоё юм хийхийг хичээгээл тэгэл байж байгаа л нэг хэлбэр юм уу та тий баярлаа. Тэг би нөө хүмүүст асуулт өгвөл асуугаад энэ шүү гэж хэлж байгаа. Тэг тэрнийхээ нөгөө нэг хэлсэн үгэнд өөрөд нэг асуултыг асууад өгч гэж бодчих. Дархан тоглох уу гэдээ асуудах юм. Дархан одоогоор тоглох юу байхгүй байна. Төлөвлөгөө байхгүй юм. Тэгээд одоо хандлах маань тоглолтын дараа явах гэдэг шүү дээ. Тийм явна. Тэгээд ерөнхийдөө тэгэхээр тоглох боломж алдахгүй хаа. Аа. Одоо тэгээд юу гэдгийг зөв шинэ гоё дуунууд хийж байгаа. За хуучныхаа юмнуудыг ингээд гоё зэрэгээ дуулна тий. Аа. Тэрэн дундаас зүгээр хараад үзэхээр аа одоо энэ их дуунуудаас хараад үзэхээр мэдээж тэр нь гоё энэ муухай гихгүй л ахал та. Гэхдээ зөв ингээд тойрт мань бас нэг хамгийн гоё дурсамжтай юм уран бүтээл юм уран бүтээлээсээ бас онцлоод гоё ингээд бүтчихсэн түүх мөхөөс нь ярил сонголтой юу ярьж болохоор байна. Яг одоо яг надад ойр байгаа нь болохоор тэр юу вэ? Нэг тийм гоё байдаг та тий. Энэ уу манай шилэн фасад угаагдаад ингээд туураад байгаа ш. Нэг тийм гоё байдаг та тий гэдэг дуу. Тэр чинь клип мэлипэн гэсэн нэг юм энгийн эцэлтэй нэг гоё тий. Тий тэр дууны миний хэсгийн үг. Аха. Надад цэжлэгдэхгүй байдаг. Биш нэрээ наарчиг тий. Ань хэцүү тий. Хэрвээ чи тгийггүй бол тгийггүй бол тэгээд дээс томч найзаа гаргах гэсэн юм. Баахан нэг өгнөд нь л өөрчлөгдсөн чи өөрчлөгдсөн мангар олон ингээ өгүүлбэр байгаад байгаа ч юм шиг нэг тэгээд над цэжлэгдэхгүй байгаад байгаа. Тэр л миний ойр байна да. Тэгээд бас тэр дуу их гоё дуу. Аха. Би тэр донд ер нь хүмүүс их асуудаг ингээд яг аль дуундаа дуртай юм тий. Ингээл яагаад асуугаа. Тэгээ би тэрнээс хойш ерөөхдөө цаа би одоо нэг дуундаа дуртай л байх хэрэгтэй юм бэ. Яг ямар дуундаа дуртай юм бэ гэдээ би ингээд бодоод яваад исэн чинь одоо ингээл бодоод байхад тэр дуунд бас их дуртай байх магадaltaй юм бэл. Аа. Тий. Таны хувьд. Үу тэгэл би харин ингээд хийсэн дуунуудаа тэгээд болчингууд нь тэгээд ер нь бараг тагч ерөөсөө сонсдоггүй нэг тиймэрхүү төрлийн тэгээд сая нэг тоглолтын бэлтгэл ихснээс хойш л ер нь хуучин дуунуудаа гаргаж ирж сонссон. Тэгээд бүгдээрээ л амар гоё таалагцээ. Ерөөсөө дуу гэдэг юм чи ерөөсөө тийм л юм байлж шүү дээ. Мэдрэмж дурсамж хадгалагдсан байна шүү дээ. Тийм. Тэр үерүүл ингээд нэг хэсэгэн зуур аваачдаг. Одоо тэгээд бит өрийн тоглолтыг үзэж байгаа хүмүүс ч гэсэн одоо нэг юм бяцхан хэмжээний цаг хугацааны машин суух гэдэг байхгүй тий. Яг тэр дууг ингээд сонсоод тэгснэ үгийг мэддэг гэж бол дагаа дуулчих та тэр үед давхар яг би энэ үед ямар байлаа гэж яг ингээд тий яг тэр үеийн дурсамжууд бүгдээрээ л ингэж орж ирдэг тийм л зүйл юм. Тэгэл бүгдээрээ л гоё дажгүй тухай бүртэл тэгэл дажгүй байсан л юм шиг санагд. Яг нэг тийм тэр нь гоё энэ гоё гэдэг ах юм баг байхгүй тэгэл нөгөө хүүхдүүд ихе тэрэнд нь би илүү хайртай гэдэггүй шиг. Аниг нь хайртай байдаг гэж. Яг энэ асуултаас гадуур нэг юм зүгээр сая гинт орж ирлээ. Уу яг уу орж ирээд хэдий. Би ингээл бодоод ерөнхийдөө ингээл одоо энэ муран бүтээл хийгээд ингээд амьд явах хугацаанд ерөнхийдөө энэ бодол надад ингээд нэг хаяа хаяахан орж ирнэ. Тэр нь болохоор ингээл одоо ингээл манай хамтлагт ингээл амар дуртай хүн ингээл нас орж байгаа бах та гэж бодоол өгтий. Тэг яг уу бас тэр яг бүр амар сайн бит хоёрыг ингээд дэмжиж сонсдог байсан мөртлөө бас ингээд
өнгөрсөн хүмүүс бас байгаа бах. Тэгээд тэгж бодогдоод ийм гэж хэлсэн. Тийм, нэг тийм бодол орж ирээд идэг. Тэр зүйлүүд тэгэхээр муухай санагдчихэж байна гэж байна. Муухай санагд одоо юу юм юу гэж хэлгээж мэдгүй л юм да. Тэгэхээр яг хөө зүгээр над байж байгаа л ингээл одоо ингээл битүүрийг ингээл амар яадаг дэмждэг хүн ингээл өнгөрчлөөгөө ахтаа гэл тийм бодол орж иртiin. Зүгээр яг хөө асуултаас гадна зүгээр л нэг ороод ирлээ яриа халаад. Тийм содон содон шин шин юм бас юунод уран бүтээлүүд аягүйх гаргад тийм ер нь аягүй тийм философик уу ер нь аягүйх юм боддог төрлийн үү яг би нүг босод хүмүүсийн дотор орж үзээгүү болохоор бусдыг ямар гэдэг нь бол мэдэхгүй тийм мэдэхгүй болохоор би өөрийгөө яг философик хүн гэхүү биш гэхүү гэж яг зүгээр та өөрийгөө ер нь их боддог төрлийн гэж боддгүй л гэж үгүй үгүй Би нэг тийм өөрөө боддог мэт. Би бол чамайг айгүй их юм боддог төрлөө. Би бас тэгж боддог. Ер нь тэгээд миний бодлоор бол тэгэл хоёулаа л баг тийм жоохон интроверт төрлийн хүмүүс шүү дээ. Тэгээд одоо та бүхний харж байгаачлан миний интроверт шээ бит хоёр. Social skill яг үнэндээ үнний хэлэхэд бол муутай тий. Тэгэнгүүтээ яг тэгээд тайз мэдсэн дээр гарах тэгэнгүүтээ хүмүүс донд явах гэдэг юм чинь хооронд шал өөр юмнууд байгаад байдаг. Ер нь бол тэгтээ Одоо зүгээр миний хувьд бол би бол яг тийм нэг тийм олон хүмүүс дунд мундаар явах амар дурггүй жоохон зожиг мужиг тийм. Тийм би ч гэсэн ер нь бол айгүй их юм боддог. Гэтэ надаас илүү их юм боддог юм бол одоо энэ. Өөрөө л үгүй гэдэг. Тэгээ ингэч юм боддог хүмүүс дууга гаргахдаа одоо нэр сэдв энтрээр сонгохдоо зүгээр ер нь хоорондоо ярьж гал гаргацдаг байсан уу тухайд яа. Харин юу ч ярихгүйгээр тэгээд үгээ бичээл тэгээд дуулаад тэгээд гаргацдаг байсан дөө баг л тийм. Тийм сэтэн мэдв ярддаг байсан юм уу хаа харилгүй. Одоо хайр гээл дуу хий гээл бодё л та. Аа. Яг гоо ерөнхийдөө бас тэгч үе юм тэггүйч үе байна тий. Гэтэ ер нь их хөчлөн нэг нь ингээд хийцэн байдаг байсан. Аа за за. Тэгээд нөгөө нэг залгаад ингээд аваа явчихдаг. Тий залгаад тий нэг нь ингээд хийцэн ирээл нөгөөтх нь сонсоол тэгэл уцаа гээл. Тэр үү тий бас заримдаа шууд За одоо дуу хийнэгээ сууж байгаа л аа энэ тэр үч ая холдохгүй ая холдохгүй тэгэн гут яг нэг ая те тэг бас энэ ташрамд хэлэхэд одоо манай дүү энэ дүүдэлэх баярлж явд юм да тийм манай дүү бас одоо манай хамтлагийн ер нь бас ихэнх дуунуудын аяыг хийжсэн тэгээд ерөнхийдөө бол цаг үеэс айгүй төрүүлсэн л хүн байсан хүм байдیں۔ төрүүлж юм хийжсэн байлээ. Одоо яг ингээд сосоод байна. Ер нь opposite гэдэг хамтлагч юу гэсэн тэгээд манай аяг хийдэг ус манай энерлийн дүү монхол юм байл шүү дээ. Тийм артилист. Тэр үед ая байдаг байсан байхгүй юу? Ямар сайндаа нөгөө нэг ингээд дуу ингээд дууны ингээд хоосон явдаг хэсгийг тастаад тэгэн утаа тэдрийгээ ингээд өөрч тавьж агаад дуу хийдэг ус аахгүй. Одоо нэг дуу байл 3 минут 40 секундын дуу байлаа гэж дуун дуусан гут эсвэл эхлэхтэн нэг юм хаосан айнууд тийм дуу хайдаг ус аахгүй. Тийм. Тэгэд ая олдохгүй. Тэгэд ганц ая сонсчих юм бол бараг шууд юм биччихдэг. Тэгээд толгоон дотор бас нэг 20 морин бадаг явнаа. Тэгэд яг тэр шиг одоо байсан бол бас фристайл мэр стайл хийдэг мэдэг гэж бодлож үжиж юммар л байна гэж. Энэ тэгэд рэп начин тэмцээний талаар бас хүмүүс мэдээлэл авъя л да сонсъё л да л гэдэг нь. Аа рэп начин тэмцээнийг ерөнхийдөө тоглолтын өмнө хийж амжуулъя гэж бодож байсан. Тэгээд ерөнхийдөө одоо ингэ тоотгцсон болохоор рэп начингийн маань юу нь жоохон хаошлж таарж байх шиг байна. Гэтэе энэ маань ерөнхийдөө тэгээд би дуу гаргасан да. Тэр дуун дээр ерөнхийдөө тайлбарлалцсан байгаа. Тэрнээс хэрэв сонсороо. Тийм тэрнийг тэр дууг сонсоод ерөнхийдөө ойлгомжтой байгаа хэрвээ тэрийг ойлгохгүй байх юм бол яг юу гэж хэлэхээ мэдэхгүй байл та тийм өөр юм бодсон дээр баха тийм тэгээд юу тэр сүулт сонирхож очиж үзсэн нөгөө рэп начингийнх нь шалгарсан хүмүүсийнх нь хийсэн дуу дүрсчүүлэх тэгээд очиж үзсэн тэгээд залуучуудтай амар гоё байсан лаглаг гоё л байсан тэгээд
тий удахгүй тэгээ бас үргэх юм шиг л шүү дээ тий. Аа. Тий видеонд үргэх юм шиг л. Тэгээл ер нь тодорхой болохоо тэгээ түр байцгааж авахгүй тий. Тий түр хүлээж байгаа. Ер хэд өө юм жоохон хийсэн шиг юм хийх сонирхолтой байна. Аа. Тэгээд лайв 24 цаг үргэлжлүүлээсээ гээд санджаага хүмүүс зөндөө байх шиг юм. Та хоёр маань нэрээ одоо энэ тоглолтыг хий гэдэг санаа нь хизээ гараад ер нь төлөвлөлтсөн байсан юм уу? Гинч хийд ч үү? Эсвэл санал орж ирвүү? Яав? Санал орж ирсэн. Аа. Тийм, тэгээ санал орж ирэл тэгэл хийхэр болсон. Ерөнхийдөө тэгтээ яг энэ арт өмний аа тэгээ арт өмний захиалгаар л болж юм л доо. Тийм, ерөнхийдөө тэгж ойлгож байгаа. Яг тэр нүг нэг юм постууд яваад идэв гэсэн ингээд жилийн өмнөөс ч юм уу 2 жилийн өмнөөс тиймэрхүү постууд яваад эхэлсэн. Тэгээд бас энэ коронавигийн коронавигоос болоод ерөнхийдөө бас энэ нэг юм Монголын нэг юм тоглолтын юу ингээд амир сэрэгчихүү те коронавигоос хоошоо ч юм уу те. Тийм, тэгээд бас ийм тоглолт үздэг тийм шинэ үеийнхэн гараад ирлээ гэх юм уу да нэг юм бужигналтай нэг юм 2000 оны үе их шиг те. 2000 онд чинь яг бас яг тийм байдаг сохгүй гэл байсэл тоглолт байсэл тоглолт энэ тентгүү тоглолт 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 гэл мангар олон амтлаг тэгэл өстө тэгэл сонгуулийн чав болол яг 2000 тэгэл хип хоп яг тэр үед чинь үсэл тэрнтэй ижилхэн яг сая энэ 19 оны сүүлээс ерөнхийдөө бас ингээ Монголын урлаг бас ингээд тесрэлээ гэх юм уу да. Тий. Тэгэл энэ бүхэн тохиолдож чинь за ямарчсан талархууштай хамгийн сайхан киноны гой дурсам сонсоё л гэдэг нь хамгийн сайхан ер нь хамгийн сайхан мөчүүдийн нэг байж чадсан. Тийм, тэгээд бас хүмүүсийн залуучуудын тий бит хоёрыг сонсдог хүмүүсийн ч тэр ингээ бас нэг үзэх туртай кинонуудын нэг болсон гэж бас итгэж байгаа. Тэгээд айгу тэр кинонд ерөнхийдөө гэдэг кинонд айгу хайртай юм байлаа хүмүүс. Ерөнхийдөө намайг кино жүжигч гэдэг. Тийм, тэгэхээр ингээл хүмүүс ингээл өвж байгаа л хөгшин ялангуяа ингээл хөгшин бүр жоохон хүүхдүүд энэ үжигч аах байж тэгээд тэгэдэг байхгүй. Тэгин гут бас тэр киногаараа бид хоёр бас их гарч ирсэн байгаа гэж бас одоо хоёр дахь анги нь хийгдэд явж байгаа гэдэг чинь. Тий, миний одоо ганц газар дээр их ганц одоо хоёр ах Батцоог найруулагч одоо нэгдүгээр ангийн танд хийсэн бит хоёр тоглосон ба хоёр дахь анги нь одоо бас хийж байна. Тэгээд одоо хамгийн сайхан гэдэг тоглолт бит хоёр хийж байна. Манай ах маань одоо 10 сард бас кино гарах юм шиг байна. Тэгээд ингээд давхцаад ингээд явж байгаа. Тэгтээ тэгээд одоо тэр хамгийн сайхан гэдэг киноны нэрээр л одоо энэ тоглолтод нэрлэгдэж шүү дээ. Тэгээд тийм бэлээр бит хоёрын хувьд одоо бас тийм чухал зүйлүүдийн хамгийн одоо тэр гүйгнэд явж байгаа л. Тэгээд бас хамгийн их хүнд төрсэн дуу тий хамгийн их хүнд төрсэн дуу кино тэгээд бас тэр дуундаа бас их хайртай тэр кино ер нь анх яагаад хийгдэх болж исэн анх яагаад хийгдэх зургийгч нь тий зургийг ах битгүй ер нь тэгээд киночод шүү дээ 10 онд ингээд цуг суугаа за гээ нэг суужсан байхгүй яг ингээд хаал хийдэж суужсан за ах нь ингээд кино ахын дуу гэж тогоон тий би ингмээр ял зургийг авах гэсэн юм. Тэгэл бит хоёрын тэр ярианаас ер нь л тэгэл оо хамтын хөрөлтөөх юм ингээл цаашаа одоо хөтөл үйлчилж байгаа л да. Тэгээд хамгийн ихэнд шүмдүндээ яриа гэдэг кино хийгээд хамгийн сайхан гэдэг кино хийгээд шүмдүндээ яриа хоёр ус хийгдсэн. Тэгэл юу хэдөө яг уу тэгэл намайг тоогоол тэгээд ахны юм кино хийж тэгээд ахынд тоглох гэсэн юм л ярианаас л хэлсэн. Тэгээд өмнөлийг явуулдаа. Тэр зөөр саннас интроверт гэд за би арайч бас юу гэдэг заавал одоо интроверт гэд хэлж байгаа юм шиг зөөр одоо дөрөнд гэж хэлжсэн. Яг нэг юм хэсэг бүр яг анх одоо ингээ бүүн болж гарч ирэл тэ нэг хэсэг бол бас шал өөр мэдрэмж ил ирж исэн байх юм чи нөгөө нэг уулын замлаар явж хүм болгонд байдаг юм уу шатах яг тэр үед нэрээ ямар хөө байдгийс юм годомж годомжаар явахт ингээл хүмүүс аа сайн юм аа нөгөө зург урга ахуулъя гээл яг үнийг дурсамж арахад би тэр нэг анх удаа нэг ярилцлага өгсөн юм аа
нэг нэвтрүүлэгт. Тэр чинь нэг тэр юуны тэнцээ байсан. Төрхийн тэнцээ нэвтрүүлэг. Улаан таван шүү. Улаан таван шүү тий. Төрхийн тэнцээ тий. Тий, тий. Төрхийн тэнцээ багшин дэдийн тэнцээ нэг нэвтрүүлэгт орох гоо. Тэгээ би чинь нэвтрүүлэгт орох чинь гэдэг тэгээ үнэртэй бас цацээ гэдэг. Тэгээ үнэртэй бас байхгүй. Юу чи өнөртөө усыг цацчихсан юм чи? Тэгээ. Юу чи өнөртөө усыг цацчихад нэвтрүүлэгтээ орчоод буцаа явжсэн чи багшин дэд дээр нэг юм 4-5 залуу ойтон л юм шиг гоо. Залуучууд таарснаа. Имхтэй өнөртөө ус цацсан байна штэ. Ингээл хажуугаар зөрөөл өгөрдөө тэгсэн чи би эргэж гарсна. Тэгсэн чи нөгөөд үл чинь ирээд битэрийг зодох гэжтэй хараад битэр цутаагаа. Тэгтээ ер нь манжуулсан хойлоо. Тийм. Цохиулаад ам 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 цусмс гарчаа. Тэнгүүтээ. Энэрл нэг хүнрүүл яриад байна. Дүүрүүгээ. Тий, араа дууж байгаа хгүй би амар том ар ирэх юм багс чи. Дүүнэр үү. Нөөдөлөгчөнд хойноос барьж явж. Нөөдөлөгчөө аваа. Шөхөөгөдөж битэр артаас нэг нууцаар ингэ таах. Нөөдөлч тавуулааста энэ хотын годамжаар хэвста. Багшийн дэдээс дөрөв баруун 400 хүртэл алхацсач битүүр хойноос нь ингэж ингэжсэн аа. Урдаас нь нөгөө нэг дуудсан хүмүүсээ яаж байгаа нөгөөдөлгч нь хөөгөөд. Тэгээ гүүцэхгүй. Мангар уртангууд. Тэгэл нэг тийм юм болж ирсэн. Гэтэ мунжиг авсан авсан. Ер нь тэгээд тэрнээс хойш ер нь бол яг тэгээд нэг жоохон дефенсив систем ажилтдаг болж эхэлсэн байгаа. Тэгээд нэггүй тэгэл нэг хүн амтан таньлаа мэнлээ гэд нэг тэгээд энэ зур болоод. Танайг зүгээр яг зүгээр нэг юм. Тийм. Хэрвээ тэгээд тэр нэвтрүүлэлт орно гэгүү бол би өнөртөөс цацахгүй шүү дээ. Нэвтрүүлгээс л олж байгаа гэж. Тэгэд бас нуу хуучин болол бас хипхопчд хоорондоо бас ингээл тий бас жоохон юм хүндл үе байсан байсан шүү дээ тий одоо ялангуяа бүр дээр бас нуу татарын хоёр хатаар ярьчихт нь тиймэрхүү юм ярьчлага юм. Тэгэд тэр үед одоо ингээд оппозит ингээ гараад ирэхэд жоохон юм нуу хүлэмжшөрөхгүй ч юм уу жоохон юм дарамт марамт ч юм уу янз бүрийн юмнууд ирж ирсэн үү? Ирж ирсэн од. Тэгээд одоо тэр талаар яриад чаах тий тэгээд тий. Одоо цаг үе өөрчлөгдсөн. Аа. Одоо бол аа. Тий л гэсэн. Нэг үе бодвол нилээн соёлжод. Тий одоо тий хоол дүрм чанг болсон. Тэгээд юм нээлттэй болчлаа тий. Тий ил тод болчих. Ил тод болсон тий. Ям шууд уцаа энэ дөрүүлж гаргасан нь л очиж штэ гэж бас тий энэ араа хэлээ тий лайм аа барьцаа аа өөр ер нь та түрүүн нөгөөг бас ярьжсэн артистууд бас ингээд хамтарч уран бүтээл энэ төр хийгээл гаргаж ирдэг аа ер нь та хоёрт маань ингээд за нэг бас нэг гоё час исэн юм дэмжичээ да юм залуучуудын энэ төр гэдэг тийм бодол байдаг уу ер нь артист гаргаж ирэмээр ич гэдэг юм уу. Гүй одоо би ч одоо нэг тийм нэг юм хүн гаргаж ирдэг л хүн боллоо шүү дээ. Угаасаа нөгөө нэг бэлгэж рекорд хийсэн. Хүн гаргаж ирдэг л хүн болж ах шиг байна та гэж. Тийм одоо тэгээд Redney чин гэдэг нэвтрүүлэгч зориг ерөөсө тэр үсттэй. Тийм тийм. Тэгээд ерөнхийдөө бас тиймэрхүү юм болохгүй залуучууд одоо залуучууд тийм юм хэрэгтэй л дээ. Тийм залуучууд тийм юм хэрэгтэй. Тэгээд бас айгуу одоо тэгээд одоо өнөөдөр вэ нүү маргааш одоо тэр рэп начингийн сайпер цэцэгтэн. Тэнгуут таа тэгээ сонсоод үзэхгүй яг ямар залуучууд ямар болсон байна. Тий. Би уучлаарай тэр нүү рэп начингийн сайн мэдээлэл авах болохоор яадаг юм шүү. Рэп начингаас дгүй юу гарч ирсэн артист цааш нь бас ингээд аваад өвжүүлээд явах юм байна шүү дээ тий. Тий. Төрүүлсэн үнэ. Тий. Ер нь цаашаа одоо за өнгөрсөн хугацаанд бол мэдээж ингээд маш сайхан уран бүтээлүүд хийгээд ажилласан. Тэгээд одоо гоё тоглолт байх гэж чинь цаашдаа ер нь хоёр маань гоё харж байгаа. Нийлээд харж байгаа юм юу вэ? Хамтдаа бол одоо сайхан нэг юм харж байгаа. Тэр нь болохоор нэг гоё кубд кубийн гаванагийн далайн эрэг дээр навчин тавигдтаа. Аа. Мохито уугаад могоод гэсэн. Амралтсэн тийм. Ер нь тоор маань яг тди тди болтол би одоо тэрнээс хойш одоо л дахиж дуу мо хийхгүй гэсэн юм байдгүй үстэй.
Энэ бол хийгэл үл хийгэл юм. Гэхдээ зууралт шүү дээ. Зууралт шүү дээ. Тэгэл нөгөө нэг хамгийн гөгшин чана альж идэл гөгшин чана тэнчэнэ байж идэг үстэй. Тэгээ Монгол хүн ч бас цаанаасаа нэг юм чоны юутай байдаг. Чоны хэрэгтэй. Гэтэ би яг Монгол хүн биш л дээ гэж. Хотлоо. Яг зөвөр нэг юм байна. Миний яг зөвөр доктор бодож байгаа юм. Яг нөгөө нэг доктор Дрей нэг 10 онд нэг дуу гаргасан юм аа. Гэтэ тэр нь бол нэг яаггүй. Тийм, тэгээд тэрнтэй ижилхэн яг доктор Дрейгийн тэр насан дээр очичоод нэг дуу бас хийж үзнэ. Тэгээд тэр нь хэрвээ явах юм бол доктор Дрейг хуссан гэсэн үг. Таны юунд comedy roast ороодсэн шүү дээ. За тийм. Та ер нь энэ жиглэлийн бас авьяастай юм шүү. Аа тийм. Би энэ мастеруудынхын дэргэд байсан болохоор шаралцсан. Түүнээс яг манай жинхэнэ мастер ч одоо энэ ч ээ шүү дээ. Энэ мастер бол бас л татаа шүү дээ. Аа тэгэд одоо цаг айгүй урт явчлаа. Жохон ултчих. Тэгэд хүмүүс бас тоглолтоо ярил л да гэд комент нэлийм бичиж чадах шиг. Юу тасалбар мэдээж одоо Shopee ticket бүгднээр нь л зарагдаж байгаа хэрэг тий. Аа тэгээ VIP гэж гарч байгаа VIP нэмж гарах уу энэ төр гэл яатсан байл. Би одоо яг процесс нь мэдэхгүй байна. Ямар хуу явж байгаа юм яа. VIP ерөөсөө нэмж гарахгүй гэсэн тий. Тий ерөөсөө нэмж. Тий манай тоглолтын VIP манай тоглолтын VIP шиг л юм байхгүй байна да яг одоо цагт. Тийм биткойн шиг л байна. Манай тоглолтын VIP нь биткойн шиг л байна да. Тэгээд би ч бас тэр талаар мэдсэнгүй юм тоглолтын VIP юм ийм аимшигтай зүйлүүдэг гэдгийг ерөнхийдөө мэдсэнгүү. Тэгээ хүмүүс надаас их асууж ин тэгээд VIP 500 ширхэг VIP л угаасаа гарах тийм даацтай юм байлээ. Тэр тийм боломж нь л тэр юм байлээ. Тэгээд би бас нэмээ гаргачаач гээд шаардлагыг тавьсан. Гэхдээ багы тоглолтод ирж байгаа хүн болгонол VIP мэдрэмж аа мэдс тавсан. Тэрийг таар маань бас нэг гоё хилээд өгөл зүгээр ах гэж байна. Ер нь тэгэл тоглолтод ирж байгаа хүмүүс маань хүмүүсийг ерөнхийдөө гацтай болох гэж л хичээндээ. Тэгээ одоо жишээ нь тийм одоо яг энэ бүч дахиж олдохгүй тэгээд дараа нь хэрвээ ийм зүйл болсон гэдгийг хүмүүс мэдээд одоо харамсалтай байхыг хичээж байгаа даа. Хамтлагийн өнөдр гарах уу? Юу гэх юм тухайн тоглолтоо үлчилж авах хичээж авах уу? Тэгвэл бас дараа нь мадгүй ийм дахиад видео байдлаар гарах юм. Зүгээр надад дөрөв орж ирж байгаа. Одоо ингээд зөндөө дуунууд гарцсан байгаа тий хуучны дуунууд зөндөө байгаа. Тэгээд олон дуу дуулна. Үгнүүдээ мартац сансан юмнууд хэрэг үү. Тэгэж нэлийн цээжилдэг үү? Харин тий тэгээд ерөнхийдөө бол үгнүүдээ мартах юм болвол гарчин. Гэхдээ тэгээд ерөнхийдөө тэгээд мэрэгчлийн байх гэж л үзэн дээ. Тэгээд бас яг нээ бас нэг бодож байгаа юм нь яг ингээд тоглолтын дээр ингээд хүн бас өөрийгөө нэг тийм яг контролтхгүй одоо нөгөө нэг эмоц нэг төрхийг хөдөлдөг юм байдаг чинь ойрлж мөрлөд идэг шүү дээ. Тэгээд яг одоо нөгөө дуу нь ингээд анхны байдлаасаа ингээд шал өөр сонсогддог юм дээ хүмүүстээ. Би болохоор миний нэг бодож байгаа юм нь зүгээр яг ингээд дуу нь ямар бичлэгтэй байдаг вэ те яг тэр шигээ бас ингээд дуулал бас амар гоё юм болоо гэж боцсон. Яг дуу нь ямар вэ яг тэргээр нь болоо. Тийм санал байгаа шүү. Юу нэг гоё ингэж шинчилж дахиж магадгүй клип мэлипийн шинжилдэгч байт юм уу дахиж ингэж юу сэргэж дуулах дуунууд байгаа юу? Хуучин дуунуудаасаа сэргэж одоо нөгөө дүрсжүүлэгч байт юм уу сэргэж ингэж яг одоо ингэж дахиж бичүүлэгч байт юм уу тийм. Тиймэрхүү бодлууд орж ирдэг лээ. Гэхдээ яг ерөөхдөө бас шин юм хийх гэж жоохон зорддог.
Тэгээд нөгөө сая бит хоёр тэгээд нөгөө хамаг архив инэрлт өгдөгтэй юу нэг ухаж үзсэн. Тэгээд нөгөө дооны бас нөгөө шаардлага тэг чанар гэж юм байгаа шүү дээ. Яг тийм том студент товлж байгаа болохоор яг гоо чанартайгаар байх хэрэгтэй. Тэнгүүт бас чанарын шаардлага хангахгүй хэдэн доонууд байгаа байхгүй. Тэгээд тэрийг шинээр хийлгэсэн. Тэд нар бас аягүй их гоё болсон. Одоо нэг одоо яг орчин үеийн дугуйлалтаар л хийгээд байна шүү дээ. Хуучаа айнуудыг тиймэрхүү айнууд бас бага тэгэл шинээр бас юм хийхийг оролдож байна. Одоо тэгээд нэг дуу гарна. Тэр бас амар гоё санагдаж байгаа юм. Хизээс сатгаа. Тэр одоо тоглолтын өмнө. Тоглолтын өмнө. Яг өмнөх өдөр нь юм уу? Уу яа дараа 7 өнөгт л цэцэгт тоох та. Тов болол яг нарийн тов байхгүй. Тэг амжуулын 7 өнөгт тох те. Амжихгүй бол тэгээд дараа 7 өнөг ихээр цэцэгт тох болвол хэвчээ. Тэр маань нэгэнт хамтдаа өрөөд ирсэн юм чинь нэг жоохон хинт өгчээ л да. Ямар хуу сэдвтэ ямар нэртэд байх юм. Болов. Гэнгста гэнгста. Хайрын дуу чи өөрө гэнгста юм бэлээ. Хайрынхын бүх урамтлуудад дэлгэ харгалсаар хайрынх нь их байна уу? Гэнгста нь их байна уу? Мэдээж хайрын дуу нь л их шүү дээ. Тэ. Яг уу тэр ер нь ямар дуу байх нь ер нь ямар ч хамаагүй л дээ. Тэр нэг тухайн үедээ нэг Монголд нэг юм нэг гарч ирж байгаа үе нөгөө нэг өмнөх үеийнхнийг хайр дууллаа. Би бол жинхэнэ хипхоп. Та нар бол хайр дуулдаг юм уу сайн гож урнуу тэгэл гараал ирдсэн. Тэр нь одоо хүртэл арилаагүй л явж байгаа юм л да. Түүнээс хэн юугаа хийв нү? Одоо бүгд л мэдрэмж шүү дээ, тий. Тий, хэн юугаа хийв нү бол ямар ч хамаагүй л дээ. Тэгээ хайр бол угаасаа салшгүй сэтв шүү дээ. Аа тэгэд цаг шутарцсан учраас би нэг өөрхөн зүгээс хүний биш өөрхөн зүгээс нэг асуучих гэж бодоол явдсан нэг юм асуучих гэж бодчих. Аа тойр маань бол нөгөө би дөрөв хэлсэн гудамжны яруу найрагч тий. Ингээд анх бол бас ингэж ирчтэй хүчтэй гарч ирсэн. Тэгээ үг бол бас миний бодлоор тэр зүгээр нэг бас юм хөглөд дуулаад байхаас илүү тэгээ агуулга үг бол маш хүчтэй урам мөтелүүд байдаг гэж боддог. Тийм учраас нэгэн цагтаа оппозитын хайрын дуунуудыг сонсоод хөглөгдөж явсан хүний зүгээр асуух хайр гэдгийг нэг гоё тодорхойлоод өгч. Яг өөртөө хараа хайр юу юм? За яг би нэг юм хэлмээр л байна. Би яг тэр нэг гоё юм бодж олсон юм. Гэтэ тэрийг хэлчих юм бол миний нэрийг энийг инэрэл бодж олсон шүү гэдгийг ардалт нь бичихгүйгээр Facebook-ийн группнүүд өөртөө зохиосон юм шиг бичээд viral болоод хэн зохиосон нь мэддэхгүй өнгөрчих учраас би энийг хэлэхгүй. Энд та гэхдээ архивлаад баталгаажуулаад авчлаа шүү гэх юм бол тэрийг би ингээд гэхдээ яг тэгээ нэг тийм агуу их юм бодож хэлгээд ах юу ах тий. Тэгэл ер нь хайр ер нь тэгээд хүний ганц номер 1 одоо жанжин шугам зориг бол тэгэл гэр бүл юм байна гэдэг л би бол гэр бүлтэй болсноос хаш ойлгосон. Гэр бүлтэй хайртай. Өөр юу ч тэрний дээр байхгүй. Тий. Дээр нь тэнгэр л байгаа. Гэр бүл бол хайр. Яа. Тий. Тал нэг гоё юм хэлэх гэдэг юм даа. Аа үгүй үгүй би тэг хэлэхгүй шүү дээ. Зарнаа гэж үс. Иргэд харахаар ичдэг уран бүтээл байхгүй ч дээ. Бүх уран бүтээл бол сэтгэл хангалуун байдаг гэсэн бүх уран бүтээл дээ. Надад нэг тэр үед хүнгээ амтчих дээ гэдэг ч юм уу те. Тэгээд дижчих дээ гэдэг юм байхгүй шүү дээ. Байхгүй. Ерөнхи одоо ингээд харахад байхгүй юм байна. Яг нэг тухайн үед бас тиймэрхүү үй бол байсан. Аа. Одоо ингээ эргээд харахад ерөөхдөө тийм юмнууд хийж явсандаа баярлж байгаа. Аа. Тэгээд маш олон хүний угаасаа мэдрэмжинд нь байдаг. Тэгээд шүнслэг гоё уран бүтээлүүд гаргаад тэгээд тэр нь одоо хүртэл хоногшсон. Тэгээд ирээс нь одоо тоглолтоо их чаад маш их баярлалаа. Тэгээд амжилт хүсье. Баярлалаа. Тэгээ би нэг юм хэлчихв. Тэгээд одоо яг ингээд нэг 80 хүрчээ бит хоёр нэг ингээд өхөөсөө өмнө тайлент товол тавих гэж байгаа юм шиг. Нэг тийм мэдрэмж төрөөдэй л дээ. Тэгээд одоо болтол юм залуу хүмүүс тэгээ өвшөө цаашаа тэгэл хийх юм зөндөөлөн тэгээд юм таашгүй шүү дээ. Хаач юу ч юм. Маш их юм хийгэрсэ гэж бас үсэ. Тий. Стил залуу. Тий бас баярлаа. Улс төрөөсөө одоо энэ төрийн хууль зохион хууль баталдаг байгууллагаас нэг юм үсгэдэг
залуу нас гэж яг хідэн сэтэн насын гэдгийг ингээд хуульчлаад хуульчлаад өгч хэрэгтэй байна гэж. Мэдгүй ба залуу нас гэдэг чинь нөө баг тэр тоогоор ууш дотрол байх хэрэгтэй юм шүү тий. Ирчүүчтэй сэрэг хүчтэй одоо энэ цоглог л байл тэгэл залуу бол хэвчтэй бүгдл. Тэгээ залуучуудын холбооны хүмүүс нь нэг юм хөшүү хүмүүс байгаад байгаа юм шиг санагддээ маа гэж. Залуучдын холбоод нэг. Яг залуучууд нэг хаг алин залуу юм бэ гэж бас. Материал даваачлаа. Тэгтээ би юм асууч. Гой дис гарах уу? Ямар нэг юм шүүмжилсэн юм нөхцөлөдлөө тэг. Мэдгүй. Ерөнхийдөө бас нэг тийм үгүй гэх юм чашаа энэ тийм гэх юм чашаа. Та бол бас айгуу гоё юм хошин байдлаар дис идэж штэ. Тэр юм уу тийм. Тэгээ тэр нь бас айгуу гоё идэж. За баярлаа. Тэгээд за баярлаа. Айтахан бас нэг хэрэгцээтэй яриа хэрэгцээтэй чаашин зүгээр ингээл хөнгөн гоё ярилцж гэж хичээгээд ямарч ярилцлаа. Зарим хүмүүс бол янз бүрийн комментод орж ирээд л нуучлаарай. Юу гэсэн? Аа, юу гэсэн? Аа, ер нь хэлүүлнэ. Гурлаа нэг зургаа авах чинь. Зөө.